Үнэн. Бодит. Бодит. Тэнцвэртэй мэдээллийг МЖил радио танд газар дээрээс нь шуурхаа хүргэнэ. МЖил радио мэдээ. Сайн байцгаана уу? МЖил радио та бүхэнд 2013 оны 1 сарын 18-ны энэ цагийн мэдээг хүргэхэд бэлэн боллоо. Дотоод мэдээ. Засгийн газар нээлттэй хуралдана. Шинжлэлийн засгийн газрын ээлжид хуралдаан маргааш бэм гарагт болно. Энэ хуралдаанаар нийслэлийн утаа агаарын бохирдлын асуудлыг хэлэлцэх бөгөөд Монгол улсын ерөнхийлөгч Элбэгд орж оролцох юм байна. Засгийн газрын хуралдаан 10 цагаас эхлэх бөгөөд хэвлэлийнхэнд нээлттэй болж телевизээр шууд дамжуулахаар болжээ. Дараагийн мэдээ. Ээжүүд хуурай өсгөлөн зарлаж эхэллээ. Монгол ардын хувьсгалт намын дараа энх хоёр болон шоронд яд идэлж байгаа хүмүүс эрүүл мэндэ хамгаалуулахаар эмнэлгийн тусламж авч чадахгүй байгааг эсэргүүцэн нийслэлийн орон нутагт ээжүүд суулт хийж Монгол ардын хувьсгалт намын байран дээр 17 ээж нойтон өсгөлөн зарсан. 10 гаруй хоног өсгөлөн зарлаж байгаа ч тэдний тавьсан шаардлагыг холбогдох албан тушаалтнууд хүлээж аваагүй байгаа юм. Энэ сарын 13-наас 18 хүртэл буюу ажлын 5 өдөр энх хоёрыг эмнэлэг рүү шилжүүлнэ хэмээн ярьсаар амралтын 2 өдөртэй зулгаж байгаад ээжүүд бухимдаж цаг хожих гэсэн арга хэмээн үзэж байгаа учраас Сүхбаатарын талбай дээр очиж суухаар болсон байна. Тэдгээр ээжүүд Сүхбаатарын талбайд суултаа үргэлжлүүлэхээр хуурай өсвөлн зарлаж эхэлсэн байна. Өнөөдөр 16 цаг 10 минутаас эхлэн тэд ийхүү хуурай өсвөлн зарлаж байгаагаа мэдээллээ. Дараагийн мэдээ. Ашигт малтмлын хуулийн төсөл авилгыг цэцгэлүүлэх талтай. Бүх ард түмний өмч болох байгалийн баялагийг ашиглахтай холбогдсон эргэцүүн харилцааг шинжлэх үүднээс ашигт малтмлын хуулийг шинжилсэн найруулгын төслийг албаных нь боловсруулж дуусчээ. Ашигт малтмлын хууль нь ард түмний өмчийг ашиглахтай холбоотой өргөн цар хүрээтэй учраас хуулийн шинжилсэн найруулгын төслийг олон нийтэд хэрэгжүүлж боловсронгуй болгох ажлыг зохион байгуулж байна. 1997 онд батлсан ашигт малтмлын тухай хуулийг гадны хөрөнгө оруулалтыг татаж орд газруудаа ашиглаж эхлэх зорилгоор батлж байсан учраас ямар ч сонгон шалгаруулалтгүйгээр компаниудад тусгай зөвшөөрөл олгож хөрөнгө оруулалтын гэрээ хийхгүй явж ирсэн. Үүнээс үүдэлтэй ашигт малтмлын салбарт тусгай зөвшөөрлийн олголт тавтаарч эзэмшлийн талбайд ажил явуулдгүй, нөхөн сэргээлт хийдгүй, хариуцлагагүй байдал гарч тусгай зөвшөөрлөө зарж борлуулдаг, орон нутгийн оролцоог хангаагүй, тусгай зөвшөөрлийг ганцхан агентлаг болгодог, хяналтын тогтолцоо алдагдах зэргээр сөрөг үзэгдэл гарах болжээ. Одоо хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа ашигт малтмлын хуулиар ийхүү ажил явахгүй байгаа тул хуулийн байгалийн болон газрын баялаг бүх ард түмний өмч байна гэсэн үндсэн хуулийн заалтанд нийцүүлж шинжлэх шаардлага үүсжээ. Тодорхой сургалцыг та бүхэн хүлээн авна уу? Гэр нь бол тийм замраг үлдсэн залуутай асуудал байхгүй болох юм. Өөрөлд уул уурхай яам боёо салбарын яам жил болгон лиценз олох талбайгаа нийт зарл нь ил тат. Энэ жил нийт тэдэн га талбайд бид нар лиценз олох юм. Тухайн зарлагдсан талбайд лиценз олгоход нь зарим компаниуд бараг 200 лицензтэй ч явж исэн. Тэгээд тэрийг бол хинч судлах чадахгүй ойлгомжтой юм чинь. Тэгэхээр бид нар бол судалгааны талбайнууд нь багасгсан. Ирлийн ажил дээр бол 150 гектараас 25,000 гектар, хайгуул дээр 25-аас 12,000 гектар гэж байна. Олборлолтын цошөөрл боловсралтын цошөөрлүүдийг хэсэгтэн шилжүүлэхгүй байхдаа заасан байж байгаа. А ийм боломж бол ганц тохиолдолд байх ёстой. Хил залгаа цошөөрлүүд нөгөөдхөд одоо газрын нөгөөдхөө газрыг томруулахын тулд нэг нь тасцж өгч болно гэдэг ийм зарчим бас тохиолдож байна. Хуулийн төслийн гол агуулга хариуцлагыг чангадгаж орон нутгийн оролцоог дээшлүүлэхэд чиглэжээ. Энэ агуулгын хүрээнд хайгуул олборлолтын тусгай зөвшөөрлийг эрэл хайгуул олборлолтын боловсруулалтын гэж дөрвөн ангилан хайгуул хийсэн бол тухайн байгууллагуудаа олборлолт явуулах, олборлолт хийсэн бол түүнийг боловсруулж татвар төрөх зорилтыг төсөлд тусгажээ. Дараагийн мэдээ. 37 эмч шүүхээс ял шийтгэл сонсжээ. 11 жилийн хугацаанд 37 эмч ажилдаа хариуцлагагүй хандаж бусдын эрүүл мэнд болоод амь насанд халтсан гэж шүүхээс ял шийтгэл сонсож байжээ. Иргэдийг эмч нар гомдоож тэдний амь нас эрүүл мэндэд ноцтойгоор халдах юм бол эрүүл мэндийн яамны дэргэдэх эмнэлгийн мэрэгжлийн ёс зүйн хороонд хандах ёстой. Өнгөрсөн хугацаанд жилд ойролцоогоор 10-20 гомдол ийхүү ёс зүйн хороонд ирсэн байна. Харин ёс зүйн хороо дийлэнхтэй алдаа гаргасан эмч нарыг эрхийг нь 6 сараас 2 жил 6 сараар хасах дүгнэлтэ эрүүл мэндийн яамд хөргүүлдэг байжээ. Эрүүл мэндийн ёс зүйн хорооны нарийн бичгийн дарга гант хуяагаас тодруулсан сурвалжлагыг хүлээн авна. Бүсэд юм дээр санууллах
одоо цалингийн хуваар шийтгэх зэрэг ийм саналуудыг тухайн байгууллагуудынх нь одоо менежер дүрэлх юм дарга захирал нарт хүргүүлсэн. Тийм арга хэмжээ. Алдаа гаргасан эмч нарыг дийлэнхтэй торгоод өнгөрдөг нь шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газраас гаргасан тоо баримтаар нотлогдож байгаа юм. Дараагийн мэдээ. Замын цагдаанаар төсөвт 2.5 тэрбум төгрөгийг төлбөрүүлжээ. Монгол улсын насанд хүрсэн 3 хүн тутмын 1 нь замын хөдөлгөөний дүрм зурчиж, замын цагдаа торгуулсан статистик тоо баримт гарчээ. Замын цагдаагийн газар нь иргэдийг торгож 2.5 тэрбум төгрөгийн төсөвт төлбөрүүлсэн байна. Замын цагдаагийн газрын урьдчилан сэргийл их хэрэгцээ байцаагч цагдаагийн дэслэгч од баяраас тодруулсан сурвалжлагыг хүлээн авна. Гэрэл төхөө тэмдэглэлээ ийм залтууд юу дийлэнх жолооч нэг зөрчдөг байгаа. А чи жишээ нь 100 сая төгрөгийн засварыг өдөр таслах гэдэг ч юм уу те. Иймэргүй байдлаар бол шахалт үзүүлдэг юм бол байдгүй. Манай алба багчны маань өдөрт илрүүлээд аргамжаа авч байгаа зөрчдөл ерөнхийдөө өдөрт бол нэг 15 16 жолооч ч гэдэг юм уу те. Ажил гарах хугацаанд ерөнхийдөө жолооч нартай аргамжаа авч ажилладаг. Өдөрт нэг цагдаад хичнээн торгуулийн хууцыг дуусгах гэсэн норм байдгүй. Гэхдээ хамгийн их мөнгийг төсөв төлбөрүүлсэн замын цагдаагийн ажилтныг үнэлдэг хэрхэн яаж үнэлдэг вэ гэдгийг замын цагдаагийн газраас нууцллаа. 2012 онд жолооч нарыг хамгийн их торгосон замын цагдаад байр өгнө гэсэн мэдээлэл ор худал болохыг албаных нь хэлж байсан юм. Солонгос мэдээ. Сожу архны үн нэмэгдэнэ. 2009 оны 4 сараас эхлэн үнэ нэмээгүй байсан архины хоёр томоохон үйлдвэрлэгч компаниуд ирэх 2 сарын эхнээс эхлэн архиныхаа үнийг нэмэхээр боллоо. Дунджаар 8.9% төс бүрийн үнэ нэмэгдэж улмаар хоолны газруудад 3000-аас 3500 вооны хооронд худалдаж байсан арх 4000 вон олж өсөх ажээ. Арх үйлдвэрлэгч зардал түүний баглаа боолгээд үнэн өсөөгүй зүйл нэгч байхгүй өнөө үед 4 жилийн турш хуучин үнэ байрсан ч цаашид ийм боломж байхгүй гэж үйлдвэрлэгчид мэдгдээд байна. Дараагийн мэдээ. Мун Чэйн ажилдаа иргэн орлоо. Ерөнхийлөгчийн сонгуульд ялагдсан X нэр дэвшигч Мун Чэйн өнөөдрөөс эхлэн ажилдаа орлоо. Тэрээр сонгуулийн хугацаанд албан ёсоор их хурлын гишүүний ажлаас чөлөөлөгдсөн байсан бөгөөд маргааш нас эхлэн их хурлын гишүүний ажлаа хийж эхлэнэ. Соренто маркийн автомашиныг өөрөө хөдөлгөн ирсэн Мун Чэйн хамгийн түрүүнд Пусан хотын Сасан дунд үүрэгт байх ажлынхаа байранд хүрэлцэн ирж иргэдийнхээ санал хүсэлтийн хуудастай танилцсан байна. Дараагийн мэдээ. Өндөр хүчлийн шонгоос буулгах хоёр дахь оролдлого бүтэлгүй боллоо. Улсаар хоцтой Hyundai Car автомашины үйлдвэрийн дэргэдэх өндөр хүчлийн шон дээр эсэргүүцэл зардан сууж буй хоёр ажилчин өнөөдөр хүчээр буулгах хоёр дахь оролдлого бас л бүтэлгүй боллоо. Цагдаагийн 80 ажилтан 50 гаруй туслах ажилтнуудтай хамтран өндөр хүчлийн шон руу ойрхийг оролцсон боловч тэднийг хамгаалан эсэргүүцлийн суул хийж байсан 200 гаруй ажилтнууд цагдаа нарыг ойртолгүй хэмнэн эсэргүүцэж тэд хоорондоо 1 цаг гаруй бяцхан мөргөлдөөн үүсгэсэн байна. Өдөрт 300 мянган вооны торгууль наагдаж буй эдгээр хоёр ажилчин шон дээрээс буулган өндөр хүчлийн шонд засвар үйлчилгээ хийх шаардлага захилгаан сүлжээний газрынханд гараад байгаа бол хууль бус үйлдэлээр байгуулгын эсрэг эсэргүүцэл зардаж сууж буй зогсоох шаардлагыг Hyundai Car компани зүгээс тавиад байгаа юм. Дараагийн мэдээ. Дуучин PSY ерөнхийлөгчийн судалд суух ёслол өргөдлөө. Ирэх 25-ны өдөр албан ёсоор суудлаа авах Пак Инхэгийн ерөнхийлөгчийн суудалд суух ёслол өргөн хэмжээгээр болно гэлээ. Уг ажиллагаанд нийтдээ 60 мянган хүн оролцох ба үүний 30 мянган жирийн иргэд байх гэнэ. Ард түмний ерөнхийлөгч гэсэн нэртэйгээр Samsung Group-ийн харьяа, Chill сурталчилгааны компани зохион байгуулах уг арга хэмжээнд тус улсын иргэдийг төлөөлөх ганц бий болон 2, 3, 4 гээд цааш үргэлжлэх ам бүтээ айлуудын төлөөлөл, нийгмийн халамж зайлшгүй шаардлагатай иргэд, төрөл бүрийн ажил эрхлэгч байгууллагуудын төлөөлөгчд оролцох ба ирэх 5 жил Пак Инхэгийн авч хэрэгжүүлэх олон ажлын сайн сайхан мэдлэх болон 100% үзүүлэлт бүхий ажлын үр дүнг билэгдэн гэсэн байна. Мөн уг арга хэмжээнд дуучин PSY дуулах урддаг авсан боловч тухайн үед гадаадад хийх тоглолтын бэлтгэл сургуульд давхцаж байгаа тул оролцох амжих хэсгээ шийдэгүү байгаажээ. Дараагийн мэдээ. LG компани 56 мянган хэрэглэгчээ алдлаа. Хэрэглэгчдийг өөртөө татахын тулд шинээр бүртгүүлэн хэрэглэгт болсон гар утасны дугаар бүрт тодорхой хэмжээний мөнгөн шагналыг олгон хувийн дансанд нь хийж өгч байсан гар утасны компанийг дутагдлаа засахгүй бол үйл ажиллагааг нь зогсооно гэж мэдгдэж байсан билээ.
Үүний дагуу KT, SK компаниуд Солонгос даяарх жижиг салбаруудаараа дамжуулан шаардлагын дагуу хэрэглэгчдэд мөнгөн урамшуулал тогтоо зогсоосон. Ийм үйлдэл хийсэн салбаруудтайгаа ажиллах гэрээг цуцалж байсан бол доривтой арга хэмжээ аваагүй LG компани үйл ажиллагааг өнгөрсөн 5 гаргаас эхлэн ирэх 30-ны өдөр хүртэл зогсоосон байна. Инснер LG компани дээрх хугацааны туршид хэрэглэгчдийг шинээр бүртгэх, дугаар солих болон тэдний шинээр авсан гар утсанд дугаар суулгаж өгөх болцоогүй болжээ. Үүнээс болж өнгөрсөн 7 хоногийн хугацаанд LG компани өөрийн хэрэглэгч байсан 56,000 хүний KT, SK компаниудад алдаад байгаа юм байна. Дараагийн мэдээ. Зохион байгуулалттай гинт хэргийн 217 бүлэг байна. Тус улсад 1970 оноос эхлэн зохион байгуулалттай гинт хэргийн бүлэглэлүүд олноороо үүсч өгцөн ба өнгөрсөн 2011 онд зохион байгуулалттай гинт хэргийн бүлэглэлүүд дэх 220 апад 5451 иргэд, 2012 онд 217 апад 5384 иргэд хамрагдаж байгаа болохыг Солонгосын цагдаагийн газраас өөрсдийн шугамар илрүүлэн бүртгэж авсан тухайгаа мэдээллээ. Орон нутаг болгонд өөрсдийнхөө ноёрхлыг тогтоож, томоохон хэмжээний газрыг худалдан авч барилга барих, барилгын ажил гүйцэтгэх, эрхийг авч өгөх зэрэг ажилд голдуу гар бий оролцдог гэдэг Солонгосын мапад үүнээс ч олон залуус хамрагддагч байх гэсэн таамаглалтай байгаа жий. Сүүлийн үед Солонгосын мапийнхэн хууль бус мөрийн тогтоомны газар нэг томоохон зочид буудал байран түүндээ биеэ үндүүлэгчдийг болон өндөр үнэтэй салаанаар үйлчлэх, гадаадаас импортоор орж ирэх төрөл бүрийн барааны эрхийг дангаараа авах зэрэг ажилд гар бий оролцдог болж байгаа юм байна. Дараагийн мэдээ. Каннам дүүрэг QR код гудамжинд байрлууллаа. Гадаадын олон тооны зүйлчид ихээрэ зорих болсон Сөүл хотын Каннам дүүргийн худалдааны томоохон гудамжнуудад тус дүүрэгт байх амралт чөлөө цагаа өнгөрүүлэх худалдааны төв, кино театр, үзэсгэлэн зочид буудал, олон улсын онгоцны тасалбар худалдааны газар, такси зогсоол гээд бүхий л мэдээллийг өгөх сайт руу шууд холбож өгөх QR кодыг гудамжныхаа шалан дээр байрлуулж эхэлжээ. Одоогоор туршилтын журмаар 3 ширхэг байрлуулсан ба үр дүнгээ өгсөн тохиолдолд нэмж байрлуулна гэжээ. Цаг агарын мэдээ. Өнөөдөр ихэнх нутгаар салхигдмал үртэй цас орохгүй. Салхи баруун өмнөөс секундэнд 4-9 метр, баруун болон говийн нутгийн зарим газраар төр зуур секундэнд 16-18 метр хүрч ширүүлсэн. Овс нуур болон дарахтын хотхор, Идэр, Тис, Буян Тэрөө, Онон, Улз, Халхин голын сав газраар 20-25 км, Орхон сэлэнг, Хараа, Туур, Тэрэж, Хилэн голын сав газраар 13-18 км, Говийн бүсийн баруун хэсгээр 5-5 км, бусад нутгаар 8-13 км хүтэн байна. Улаанбаатар хотод өнөөдөр багалтэр үлдээ цас орохгүй, салхи баруун өмнөөс секундэнд 4-9 метр, өдөртөө хасах 12 км, шөнөдөө хасах 21 км байна. Маргааш Улаанбаатар хотод өдөртөө хасах 11 км, шөнөдөө хасах 21 км байна. Өнөөдөр Сөүл хотод өдөртөө хасах 3 км, шөнөдөө хасах 8 км байна. Маргааш Сөүл хотод өдөртөө нэмэх 2 км, шөнөдөө хасах 7 км байна. Валютын ханшийн мэдээ. Монгол банкны өнөөдрийн ханшаар 1 Америк долларыг 1,085 төгрөгөөр худалдан авч 1,095 төгрөгөөр худалдаж байна. Солонгост Корея Exchange Bank 1 Америк долларыг 1,037 вонор худалдан авч 1,074 вонор худалдаж байна. Та бүхэнд MGL Radio Цикком сайт дээр нэгтгэсэн мэдээ мэдээллүүдээс оншиж танилцууллаа. MGL Radio мэдээний алба. Харилцах утас Солонгост. Тэг 7788-4-1941. Монгол 77-1-1941. Мэдээг уншсан Отхон Туяа. Үнэн. Үнэн. Бодит. Бодит. Тэнцвэртэй мэдээ мэдээллийг MGL Radio танд газар дээрээс нь шуурхай хүргэнэ. MGL Радио мэдээ.